Хай хай сайн байна уу? Тэгэхээр би Наруто аниме товчлол үзлээ л дээ. Тэгэхээр надад гоё тоглох гоё санаа төрлөө. Хэдүүл энэ тоглоом дээр Нарутогийн эсрэг Сасукиг үзүүлээд хий ялгыг үлсэн. Мэдээж би Сасуке гэдэг нь өнөр Наруто тусдайсан Сасукегээр тогломоор. Би Какаши явъя гэж бодчихсон боловч Какаши авах мөнгөөр өөр юм авчихсан л та. Өнөр би Какашиг нөгөө цэнхэр даймонд дараамаар би Какашиг улаан пэ. Какашиг улаан пэ бэ нү? Өнөр би нэг одоо 640 болгочих юм шүү дээ. Бидний анхны өсөлтөөр цэнхэр булангаас юу лээ Какаши Сасуке нөгөө булангаас Наруто гарч ирлээ. Юу яасан гачин Наруто гарч ирсэн. Энэ төрхтэй Наруто үнэл энэний эсрэг энэ Наруто тулах юм шүү гоо. 300-тэй. Гэхдээ яг одоо энийг авах мөнгө алгалтай би дараагийн мөнгөөр яг энэ бичлэг 100 subscribe хүрвэл би Наруто гэвэл 100 subscribe хүрхгүй би шууд Какаши авлаа. Тэр хоёрын Энэ дэлхийг маш их хайрлаж бүрийн ганцхан Сам юу яваад байгаа. Тэр нэг тулааныг харцаа гэдэг. Юу ирэхлээ ам гарч ирээ наага тэнэгтэй хуцаад байгаа юм. За нэрээ тулааныг харцгаа. Надад хоёр нь котхон юм шиг санагдаад байгаа юм. Хоёроор котхон мэдвэл бас гоё штэ. А шүркэн өркэн шидсэн наваан гэлэг хурасан хурас би хурасан гэж гинэн дээр яадаг би яваад хурасан газар котхон а гүл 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 одоо хуурнаа мэдчихээн. За дайнс хэрэгтэй Наруто гэдэг. Яа, миний товчлуур ажиллахгүй сайн миний яг ингэсэн байхгүй. Тэгсэн чинь өөрсөө энэ товчлуур ажиллав шүү дээ. Яг би энэ үлтийнхэн санд одоо үлч гэжтэй. Оо, кодхо. Йоо, миний комбо мобо бүр 10 мараа дэмэж дэмэж галзуу. За тэгэхээр дараагийн тулаанаар хин нэг тулдуулахыг хүссэн комментээр бичээрэй. Би тэр чинь авчиад бичлэг дээр оруулнаа. Тэр харлаа. Энэ миний нөхөж мөхөж зүгээр дараагүй болчихсон. Наруто өглөж яах гээд байна ч юм уу. Тачаангууд зашиглах гээд байна уу? Яа, кодхом хийлэхгүй байна. Намайг кодхом хийлэхгүй байна. Намайг кодхом хийлэхгүй байна. Бай үхлэг юм. Яа яа. Үхэж талдар. Тэгэхээр өнөөдөр тэднийг бүргүүлэн даа. Тэгээд дараагийн үзэлтчүүдийг тулааны талбар дээр үзье. Наруто Сасуке хоёр үсгээр Сасуке гэх юм байна. Гэхдээ энэ Наруто зүгээр л нөгөө юу юутай дайнч төрхтэй нөгөө мэлхий гэдэг шүү дээ. Тэгээ дайнч төрхтэй мэлхий суу ингэж бодоогүй. Нэр Roblox би бичлэг хийж чадахгүй. Тэгэхээр Roblox-ыг орлох өөр гоё бичлэг хийсэн бол энийг татаад аваад та нарыг түр паузлаад тах юм. За тэр хүмүүс надад тогломоор явбал энэ Roblox-ыг бүгдээрээ татцгаа заяа. За тэгэхээр залуучууд аги тулаан руу орцгоо. Энэ бол манай Гоку ахтайгаа үзэх. Тэр хоёулаа цагаан үстэй төрөл нь байдгүй надаа. Энэ одоо Гоку л шиг би аниме үзэж байгаагүй. Энэ эсрэг байна шүү дээ. Хатуу өсөлөгч амар хатуу өсөлөгч. Манай хүү бархуу амар өсөлөгч. Тэгэхээр үстэй. Нэгтэй Гоку шиг л харагдаад би мэдгүй би энэ дараагийн бол үзэж байгаагүй. Одоо шүү төрд юм байгаа зү. Зодуулах байгаа зодуулах байгаа зодуулчих үед. Юу гэсэн юу гэж бодчих. Чи яах гээд байгаа юм бэ? Холдоо очие. Яа чи яаж намаа? Скадуш. Аа нэг нэр болтго боломжгүй. Би зөв юм нэгсээр зарах юм шүү. Би бамбай ажиллахгүй. Би тоглооч чи худлаа заавал нэг аялуулах гэдэг манин дээр мэдээлэл нь ялж л тааралтай. Гэтэ тоглоом дээр хээ ярьсан хэн мэдлээ. Бидний тооч өөрөө хөдлөхгүй яг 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 үндэ унтрааж асаа бол би бичлэгээ тогтооч юм л доо. Манай бүр хөнгөж байгаа л. Өө би дайралт хийсэн байна гүлэг минь энэ энэ үеийг тооцохгүй нөө булгаац гэсэн. Миний бамбаа ажиллаагүй, миний явах юм ажиллаагүй. Миний 3 дугаар скил ажиллаагүй болохоор боллоо энэ энэ ерөөсө Гокутай адилхан дүрс ялсан гэсэн үг шүү дээ. За тэгэхээр өнөөдөр бичлэг нэг юмргүй л энэ да. Тэгээд баяртай энэ бичлэг 7 сарын 1-ний 4 3 цагт оруулъя. Чадвал би 2 бичлэг оруулчмаар. За тэгээд баяртай.